Хай, за бүгдээрээ Тэнгисийн дээр 24/7-гийн шинэ сизнийг Тэсийн ядуу хүлээж исэн мэт те. За ингээд шинэ сизон маань нэлээд сонирхолтой шинэ олон шүүгч нар, болд, сод гэрэл, Түзима, Бат бэлэг гээд панелистууд нь байгаа. За тэрнээс гадна хөтлөгчөөр Мока буюу Тэмүүлэн ажиллаж байгаа юм билээ. Тэгээд за энэ өдрийн дугаараас би маш гоё сонирхолтой оролцогч нар нэмэгдсэн байлээ. Зол жаргал гээд маш хөөрхөн одоо нөгөө хөөрхөн охин Солонгост амьдардаг, загвар өмсгч хийдэг. Нилээн одоо юм карьертэй явж байгаа тийм хөөрхөн охин маань орсон байлээ. Дуучин Амраа, амар жаргал орсон маш гоё дуунуудтай, маш хит болсон гоё дуунуудтай, маш чадварлаг дуучин. Тэр үзэсгэлэнтэй. Бас өрн гэдэг хөөрхөн шин залуу дөрчин гоё дүр төрхтөө маш өөрийн гэсэн онцлогтой маш олон гоё охтууд маань оролцож байгаа юм билээ энэ жилийн охтуудад. За дараагийнх нь Дод бэлэг бас өөрийн гэсэн өөрмөс дүр төрхтөө маш хөөрхөн. За тэгээд мичид. За ер нь би бол өөр таалагдсанараа ингэ дугааргаад явж байгаа шүү. За дараагийнх маань одоо ингэ залуучууд маань нэгдүгürt надад хамгийн их таалагдж байгаа нь одоо энэ Зэрэн тогтох Зээг гэдэг энэ залуу маань байгаа. Хэрийн тийм маш гоё бие хөгжүүлсэн тийм залуу байлээ. За хоёр дахь нь Хонгор бас нэлээ мэдрэмжтэй шинжтэй ийм залуу оролцогч байлээ. За гурав дугаарт нь Хас чулуу. Гэтэ Хас чулуу маань бол айгүй хөөрхөн ийм залуу байсан чинь шууд нэгдүгээр дугаараас аваад ингээ хасалт хийгээд явцсан. Тэгээд Хас чулуу маань хасагдсан. За ингээд дөрөвд нь төв сэтгэл төсөө. Бас тийм одоо нэг Солонгос чирхүү тиймэрхүү царайтай ийм хөөрхөн оролцогч залуу байлээ. За 5 дугаартаа Цэлмэг маань болохоор үнэхээр тийм фри маш одоо захиур хагалсан, бүс хагалсан үнэхээр хөгжилтөө бас байх ёстой оролцогчийн нэг. За ингээд энэ шинэ дугаарт маань ийм хүмүүс оролцож байгаа юм билээ. Ер нь бол тэгээд энэ удаагийн дугаар маань үнэхээр сонирхолтой болох юм билээ. Ингээд дараагийн дугаараар ч гэсэн та нартайгаа би дахиад ингээд ярих болно. За ингээд лайк, subscribe дараарай. Баярлалаа.